бацхан хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Ариун Заяа байна. Бид эх 4 жилийн хугацаанд салбараа бүхэлд нь сахимжуулаад иргэдтэй өөрийнхөө үзүүлж байгаа үйлчлэгийг ил тод нээлттэй хүнд суртлгүй төрөн шуурхай байлгах зорилтыг дэвшүүлсэн байна. За энэ ажлынхаа хүрээнд хамгийн түрүүнд бид и халамж буюу одоо энэ халамжийн системийг сахимжуулсан. Жилдээ нэг 700 мянган иргэд үйлчлэгээ авдаг. Эхний 6 үйлчлэгийг сахимжуулж иргэдэд өөрийнхөө дурын дансны дурын банкнда тухайн тэтгэмжийг холбох боломжийг олгосон, нээлттэй болгосон байна. За эдгээр тэтгэмж нь ямар тэтгэмж вэ гэхээр жирэмсний тэтгэмж, за цалинтай ээж, ихэр хүүхдийн тэтгэмж, одонтой ээжийн мөнгө, өрх толгойлсон эцэг эхийн тэтгэмж, за дээрэс нь насны хишиг тэтгэмжүүд байгаа юм аа. За дурын дансаа холбохоос гадна манай төрийн байгууллагуудтай маш өргөн одоо энэ хамтын ажиллагааг өрнүүлсээр төрд байгаа 39 нэр төрлийн бичиг баримтуудыг тодорхойлолтуудыг шаардахгүйгээр системээс шууд авах боломжийг бүрдүүлсэн байна. Тэгэхээр хэрвээ та шинээр энэ хүү тэтгэмжид хамрагдах гэж байгаа бол и халамж, и баримт, за төц машинаар холбогдоод энэ хүү нэр дурдсан 6 үйлчлэгэнд хамрагдах боломжтой болж байна гэсэн. Цааш цаашдаа бүхэл үйл ажиллагаагаа хурдан шуурхай нээлттэй сахимжуулах болно. Манай салбарын сахимжуулалт халамжийн системээр эхэлж байна. Дараа дараагийн цахим системүүдээр тун удахгүй та бүхэндээ танилцуулах болно. Анхаарал хандуулсанд баярлалаа.